Сайн байцгаана уу? За, ургамал судлалын хичээлийн 5 дахь лекц маань эхэлж байна. За, өнөөдрийн хичээл бол навч түүний бүтэц, үүрэг, түүний дүрс хувирал гэсэн юм байна. За, тэгэхээр бид нар өмнөх хичээл дээр ерөнхийдөө ургамлын иш, үндэс, за, ургамлын ургал эрхтэн талаар үзсэн байгаа. Тэгэхээр ургамлын ургал эрхтэн гэж ямар ямар эрхтнүүдийг хэлдэг вэ гэхээр үндэс, иш, навчийг хэлдэг. Ургах тэр ургалтынх нь массаар нь тусгайлан үржүүлж өсгөж болдог тийм эрхтнүүдийг бол ургал эрхтэн гэж нэрлэдэг юм аа. За, ингээ өнөөдрийн хичээл дээр навчны тухай буюу навчны олон янз зүйлийн талаар. За, навчны ургамлын амьдралд гүйцэтгэж байгаа үүрэг, улын янзын хэлбэр төрөстэй болж байгаа байдал, за, навчны бүрдэл элементүүд, нэг зүйл хамаарахгүй ургамлын навчны хилтэс, түүний хэлбэр төрс, хэмжээ, судалжилт, тэдгэрийн одоо шинж чанарууд ургамлын ангилалд хэрхэн ялгагдаж байдаг вэ? За, тэгээ энэ хүү ургамл нь ямар ач тустай вэ гэдэг талаар үзье. Энэ хүү хичээлээр ерөнхийдөө бол бид ургамлынхаа навчийг судлах бөгөөд, за, навчныхаа байгаль дээр байгаа навчнуудыг хэрхэн яаж ангилдаг юм бэ гэдэг талаар өнөөдөр хичээл дээр үзэх юм аа. За, навч бол ургамлын амьдралд дараах хэд хэдэн чухал үүргийг гүйцэтгэж байдаг аа гэж. За, фотосинтез явуулах, усны уршилт явуулах, за, хийн солилцоо явуулах, за, шим тэжээлийн бодисыг нөөцлж хадгалах, за, хамгаалах, за, амьсгалах, вегетатив үржил буюу ургал эрхтний үржилийг бий болгох ийм үүрэгтэй байдаг байна. За, навч бүр амьдрах хугацаагаар харилцан адилгүй байдаг. Тухайн ургамлын одоо нэг нас туу, олон нас туу гэдгээс шалтгаалаад навч нь олон янз байна. За, нэг нас туу ургамлын навч бол мэдээж хэрэг яах вэ? Тухайн нэг жилдээ л нэг зун л байгаад үгүй болдог байна. За, тэгвэл олон нас туу ургамлынх бол тодорхой хугацаанд байж байдаг. За, жишээлбэл нарсны шилмүүс бол 2 жил болоод нэг дахиж шинээр шинжлэхдээ ургаж байдаг. Царсных 1-2 жил, нэрсних 4 жил, жодон шилмүүс 2-5 жил, гацуурих 3-6 жил хүртэл байж байдаг ийм онцлогтой байх нэ. За, тэгвэл амьдрал дээр, байгаль дээр навчны бүтэц ямар байдаг вэ? За, ургамлын навч олон янзын хэлбэр төрөстэй байх бөгөөд тодорхой нэг зүйлийн ургамлын навчнууд өөр хорондоо адил байдаг. Ердийн навч дараах хэд хэдэн элементүүдээс бүрддэг. За, тэгэхээр ерөөсөө навчиг ургамлын навч бол одоо ийм 6 зүйлээс бүрдчихэж гэж байна. За, ерөөхдөө илтэс гэ. За, илтэстэйгээ холбогдсон бариулах чинь. За, бариултай холбогдсон ийм одоо бариулыг дагаад навчны тэр бариулын уганд дахин жижиг навч гарч ирж байгаа. Түүнийг бол дагуур навч гэж байна. За, мөн навчин дээр юу байдаг вэ? Судал байдаг. За, мөн навчин дээр ирмэг буюу орон байна. Навчны орон байна. За, навчны байрлаж байгаа байрлалаас шалтгаалаад навч бариултаа өвлөрөх хэлбэрийн байх жишээр ажиглагдаж байдаг. За, зарим тохиолдолд дагуур навч маань бол хилчих болсон байдлаар байж байдаг гэж үздэг. За, яагаад хилчих гэж үздэн бэ гэхээр ургамлын навчны дагуур навч бол хосоор хоёроо байх юм бол түүнийг юу гэдэг нь вэхэр чих гэж байгаа. Ганц нэгээрээ одоо жижиг навч маань байж байх юм бол түүнийг хил гэж нэрлэдэг байх нэ. Тэгэхээр дагуур навчийн дотор нь хил чих гэж ангилдаг байх нэ. За. За, тэгээ навчны бүрдэл ба байршил. За, нэгдүгээрх нь бол юу гэж байна вэ? Бариултай навч юм аа гэж. Навчны элтэс болон түүний бариул ишин дээр сууцныг харуулж байна. За, дараагийнх нь болохоор бариул байхгүй шууд ишин дээр сууж байгаа. Үүнийг суумал навч гэж.
За дараах нь болохоор дагуур навчтай навч байна гэж. Тэгэхээр бариулны болон тэр ишний уугд байрлах гарч ирсэн жижиг навчийг юу гэдсэн? Суумал навч буюу дагуур навч. Дагуур навч гэдэг суумал шүү. За ишээ зуусан навч. Ургамлын ишийг зуугаад одоо угларсан гэж ярьдаг тийм ээ. Ийм навчийг бол ишээ зуусан навч гэж үздэг. За тэгээд ургамлын ишийг тойрон ургасан нэг газраас тойрон ургасан навчнуудыг тойруулга навч гэж хэлж байна. За мөн чагт хэлбэрийн эсрэг тийшээгээ суусан навч гэдэг. Түүнийг бол чагтан навч гэж нэрлэдэг. За мөн ургамлын навч ишин дээр байрлахдаа цувраа байдлаар байж байна. Тэгвэл түүнийг цувраа навч гэж За зарим тохиолдолд ургамлын иш за ишгүй шууд юувэ гэхээр үндэстэй холбогдсон навч үүсч идэг ийм талтай. Тэгэхээр энийг бол дэвсэн навч гэж. Гэх мэтчлэн навчны бүрдэл ба байршлаас нь шалтгаалаад 8 ангилдаг байх нэ. За навч бүрд дээрх зүйлүүд бүгд нэг дор байдаггүй. Зарим ургамлын навчанд бариул огт байхгүй тохиолдол байна. Цөөнгүй байх нь таарах бөгөөд бариулгүй навч илтснийхээ суурьар ишэндээ шууд бэхлэгдсэн байхыг суумал навч гинэ. За сая би тайлбарласан. Одоо би энэ зурган дээр бол энэ дээрээс 3 дахь зураг. 2 дахь зураг тийм ээ. За зүүн гар талын 2 дахь зураг. Харагдаж байна. За ер нь бол зурган дээрээс баруун талынх нь 2 дахь зураг гэж. Суумал навчны зураг гэж. За суумал навч суураараа өргөсөж ишээ орооч ургасан байвал угларган навч гэж нэрлэнэ. За энэ нь бол одоо зургийнхаа баруун доод зүг дээр харьжуулж байна. За эдгээр угларган навч нь бол үе дурмлын төлөөлөгчд илүү их тод харагдаж байдаг. За дараах нь бол дагуур навч байна. За дагуур навч нь урмлын навчны бариулын угт 2 ба жижиг навч 1 жижиг навчнаас тогтж байдаг. За 2 байвал төрөн бийсэн чих гинэ гэдэг. 1 байвал хил гинэ гэсэн. Дагуур навч жинхэнэ навчнаас ихэвчлэн жижиг байх боловч заримдаа зарим ургамлд том байх тохиолдол бий. Дагуур навчны хэлбэр янз бүрийн байх бөгөөд хальс, өргөс, навчинцар, үсэнцэр гэх мэтэр олон янз байж болдог. За дагуур навч ихэнхдээ хос талт үр ургамл тохиолдох боловч нэг талт үр ургамлд дагуур навчны оронд хилчих бий болсон байдаг. За энийг зургаас харж болно. За дагуур навч ургамал байх явдал байх бөгөөд тэрхүү ургамлыг эртний шинжийг илтгдэг гэж үздэг. Эртний шинжийг илтгдэг гэж үздэг. За нилээд хожуу үссэн нийлмэл цэцэгтний овгийн төлөөлөгчд байх бөгөөд дагуур навч гол төлөв шинээр ургаж буй хараахан дэлгэрч амжаагүй навчийг хамгаалах үүрэгтэйгээс гадна зарим ургамлын дагуур навч нь жинхэнэ навчны үүргийг гүйцэтгэх явдал байдаг. За сарны овгийн зарим ургамлыг дагуур навч жинхэнэ навч дэлгэрхийн хамт гээгддэг бөгөөд заримдаа ургамлын вегетацийн бүхэл хугацаанд байх явдал байдаг. Ургалтын хугацаа вегетац гэдэг нь ургалтын хугацаанд бүхэл хугацаанд нь байж идэг. Ихэнх ургамлын дагуур навч хоорондоо наалтаагүй салонг байдаг. Цөөхөн тохиолдолд наалдан нудраг хэлбэртэй болсон байдаг. За мөн навчны элтэс бол ерөнхийдөө махлаг эд болох мизофил судал зэргээс бүрдэж идэг. Навчны махлаг эд болох мизофил. За тэгээд дээр нь судлаас бүрдсэн хэсгийг бол
навчны элтэс гинэ. За судал мэт үзэгдэх дамжуулах багц нь навчны элтэс дотор маш их олон салбарлан тархах бөгөөд түүний дотроос бариулын үргэлжлэл болох гол судал онцгой харагдаж байдаг. За гол судлаас цаашаа хажуугийн жижиг салбарууд гарах бөгөөд ихэнх ургамалд навчны элтэс хавтгай хэлбэртэй байдаг бол заримдаа хоолой хэлбэртэй, сонгино шиг зүү хэлбэртэй бас таарна. Навчны элтэс нь орой суурь гэсэн хоёр хэсгээс тогтдог. Ер нь навчны ишний хажуугаас гардаг оройгоороо ургам суурьараа томорсон байдаг. За эндээс үзэхэд навчны олон янз байдал хэрхэн өөрчлөгддөг вэ гэдгийг харцгаая. За нэг зүйлд хамаарахгүй урамлын навчны элтэс, түүний хэлбэр, дүрс, химжээ, судалжилт гэх зэрэг нь харилцан адилгүй байна. За эдгээр шинжүүдээр урамлыг ялган таних, ангилах чухал ач холбогдолтой. Тэгэхээр альва урамлыг бид нар таниж мэдхийн тулд тэр навчны судал, элтэсний хэлбэр, дүрс, химжээгээс нь хараад энэ ийм ургамал байна гэж тодорхойлдог. За навчны элтэсний хэлбэрүүд. Навчны элтэсний хэлбэрүүдийг ерөнхийд нь оройн, суурийн, захын буюу одоо ирмэг орчмын хэлбэрээр нь ялгаж байдаг гэж үзэж. Навчны элтэс юутай төстэй байна? Түүгээр нь нэрлэдэг. Тухайлбал суурьараа өргөн бөгөөд элтэсний урт нь өргөнтэйгээ бараг тэнцүү байвал өндгөрхөө. Урт өргөн нь тэнцүү байх юм бол дугарга. Урт өргөний харьцаа хол зөрүүтэй байвал сунгуу гэж нэрлэдэг. Сунсан гэж. Сунсан навчтай гэж үзэх. За суман навчны хоёр далган унжуу байхад зэв хэлбэрийн гэж үзэх. Навчны суурь хоёр тишээ дэргвэр байдгаараа онцлог байдаг. Тэгэхээр үзүүр нь одоо юу байх нь? Унжуу хоёр тишгээ дэргвэр байх юм бол түүнийг зэв хэлбэрийн одоо сумны үзүүр хэлбэрийн гэж үздэг байх нэ. За шугам навчны элтэсний урт өргнөөс хамаарат дөрөв дахин илүү байхад юлдэрхүү навч гэж үздэг. Юлдэрхүү навчны элтэсний урт нь өргнөөсөө 3-аас 4 дахин их. За навчны элтэсний захын хэлбэрийг бүтэн ба шүдлэг гэж хоёр хуваа. Шүдлэгийг нь цааш нь олон хэлбэрт ялгаж болдог. Навчны элтэсний ирмэг ямар ч шүдгүй тэгшхэн байвал түүнийг бүтэн захтай гэж үздэг. Хэрв ямар нэгэн шүд үүсгэсэн байвал шүдлэг захтай навч гэж үздэг. За шүдлэг захтай навчны элтэсийг дараах хэлбэрт бас авч үздэг. Тэгэхээр навчныхаа хэлбэр төрх навчны ирмэгээс шалтгаалаад бүтэн үү шүдлэг үү гэдгийг тодорхойлж байна. За энэ зургаас харахад навчны ирмэгийг ийм олон янзаар тодорхойлсон байна. За одоо нэгдүгээрх нь бол юу гэж байна вэ? Бүтэн ирмэгтэй гэж. За хоёрдог нь давхар хөрөөний шүдлэг. Хөрөөний шүд ямар байдаг вэ? Тэгээд тэр хөрөөний шүд нь давхарлалцсан юм шиг харагдаж байгаа л давхар хөрөөний шүд. За гуравдог нь хөрөөний шүдрэхэг. Том хөрөөний шүдрэхэг. Долгионцсон шүдрэхэг. Ердийн шүдрэхэг. Хотон шүдрэхэг, урт гүдэн шүдрэхэг, давхар гүдэн шүдрэхэг гих мэтчлэнгээр навчны ирмэгийг тодорхойлдог байна. За тэгвэл хөрөөлөг шүдлэг, хурц шүдлэг, гүдгэр шүдлэг, араа шүдлэг, за хотгор шүдлэг, давхар шүдлэг, мохоо шүдлэг, долгионцсон гих байдлаар ангилдаг байх нэ. За уучлаарай, манай хүүхдүүд хажуугаар орж ирээд байна. За навчлуулал яадаг байх нь? Зах ирмэгээрээ өөр өөр байдаг байх нэ. За хөрөөлөг захтай навч. Навчны хоёр тал нь ижил бус. Өөрөөр хэлбэл нэг нь урт нөгөө нь богино гих мэтчлэн шүдтэй байдаг. Шүдлэг захтаа гэдэг нь элтэсний ирмэгийн шүд тэнцүү байх жишээтэй. Мохоо шүдлэг гэдэг нь навч нь
Өнцөг мохоо дотогш гарсан өнцөг хурц биш байхыг бол мохоо шүддэг гинэ. За өнцөг хурц байхад хурц шүдлэг гин. Захтай навч болохоор дээрхи эсрэг байдаг юмаа. За араа шүдлэг захтай гэдэг нь бол мохоо шүдлэг захтай навчны яг эсрэг буюу гадагш гарсан өнцөг хурц харин дотогш гарсан мохоо хэлбэртэй байх жишээ ажиглагддаг байна. За навчны илтсний цуулбарлалтаар нь доорх хэлбэрүүдээр ангилдаг. Бүтэн навч ямар нэгэн цуулбар байхгүй бол түүнийг бүтэн навч гэнэ. За ухмал навч, хагалбар навч, цуулбар навч гэж ангилдаг байна. За энэ дараагийн зурган дээр юу харуулсан байдгүй гэхээр навчны суурийг харуулсан. Навчны үзүүр болон суур гэж орой болон суур гэсэн хоёр хэсгээс тогтноо гэдэг ярьжсэн тийм ээ. За тэгэхээр энэ суур бол одоо ямар байхаас нь шалтгаалаад бас навчны суур нь тийм гэж ангилдаг байх нэ. За нэгдүгээр нь бол юу гэж нү зүрхэрхүү суурьтай. За хоёр дахь нь бөөрэрхүү, гурав дахь нь сумархүү, дөрөв дахь нь зэвэрхүү, тав дахь нь дугуй буюу цагираг суурьтай, дугараг суурьтай гэж байна. Шаантаг суурьтай, тайрынхаа танамал суурьтай, за дэлдэн суурьтай, далийн суурьтай гих мэтчлэнгээр навчны суурийг бас ангилдаг байх нь. Тэгэхээр ирмгийг ангилахаас гадна бас яах нь навчны орой болон суурийг ангилдаг байх нь. Тэгэхээр эндээс нь хараад бид нар тухайн урамлын тодорхойлохдоо навчны хэлбэр төрхийг энэ дурдсан маягаар тэмдэглэж бичдэг байна. За, илтсний зах ухлаадсны гүн илтсний 4/1 хүрхгүй байвал түүнийг бүтэн навчтай гэж нэрлэнэ. Харин 4/1 хүрснийг ухмал навч гэнэ. Ухагдсны гүн илтсний 4/1-ээс 3/2 хүртэл хуваагдсан байвал хагалбар гэнэ. За гих байдлаар навчны илтсний захын ухлаадснаас нь шалтгаалж ангилдаг байх нэ. Ухлаадс нь маш гүнзгий 3/2-оос илүү хитэрсэн байх юм бол түүнийг цуулбар навч гэж бас нэрлэдэг байна. За зарим ухлаадсны илтсийг тодорхой журамтайгаар цуулсан байх бөгөөд хэрчигдсэн навчанд илтсний салбангуудын байршлаар нь бас дараах байдлаар ангилдаг. За өдлөг салбанд, сарвуут салбанд, салбанд өдлөг хагалбар, сарвуут хагалбар, өдлөг цулбар, сарвуут ангилж байдаг. За ингээд навчныхаа хэлбэрийг ерөнхийд нь тус бүрд нь ангилсан байдаг. За нэгдүгээрх нь бол юу байх нь? Сарвуулаг ухалбар навч гэж үзэх. За 12-ыг хараарай манайха. 100 нь навч. 20-ыг харъя. Сумархуу навч. 22. За 22 сумархуу навч, 20 нь болохоор онцгой дөрвөлжин навч. Гих мэтчлэнгээр навчны хэлбэр төрхөөр нь ангилдаг байх нэ. За мөн навчны байрлалаас нь бас ангилж байдаг. За 7. Хос бос өдлөг нийлмэл навч гэж үздэг. 8. Хос өдлөг навч. Навч маань ишин дээрээ байрлахдаа нийлсэн байдлаар байвал түүнийг нийлмэл навч гэж нэрлэх нь байна. Тэгээд нэгэн сондгой байвал түүнийг хос бос өдлөг навч гэж нэрлэх. За 9. Давхар хошоод гэж яриад байгаа. Өдлөг нийлсэн навч. Гих байдлаар бас ангилж болох нэ. За тэгээд навчны үг болон одоо суур болон оройг бас хараарай. 13-аас 19 хүртэл яаж өөрчлөгдсөн байгааг харах боломжтой. Байгаль дээр эдгээр навч бол асар олноор байдаг. Тэгэхээр бид нар бол одоо энэ навчны хэлбэрийг чэжлэх нь
дэвтэртээ муу адил энэ зургийг зураад уншдаг болох ёстой. За багш нь бол урам судал үзсний хэрээр за ямар үндэстэй, ямар иш мөчөртэй, ямар навчтай, ямар цэцэгтэй ургамал вэ гэж асуух чинь. Ургам судлалыг үндэсний үр дүнд бид нар тухайн ургамлыг нэрлэж уншдаг болж тодорхойлдог болж эхэлнэ гэсэн. За. Мөн дээрх хэлбэрийн навчны хэлцний цуулбарлалтыг тус бүрт нь гурвалсан ухмал, гурвалсан хагалбар, гурвалсан цуулбар гих мэтчлэнгээр ангилсан. Навч энгийн ба нийлмэл гэж хоёр хуваагдана. Нэг бариул дээр ганц элтэс бэхлэгдсэн байвал түүнийг энгийн навч гэнэ. Хэрв нэг бариул дээр хэд хэдэн элтэс бэхлэгдэн байрлаж өөрсдийн жижиг дэд бариулуудыг бариулуудаар бэхлэгдсэн бол түүнийг нийлмэл навч гэж нэрлэдэг. Энгийн навч унахдаа бариулын хамт очдог байхад нийлмэл навчны элтсүүд нэг нэгээрээ очдог. Харин энийг цувран унаж хамгийн сүүлд бариул нундаг байдлаар ажиглаж болно. За нийлмэл навчийг өдлөг, гурвалсан, сарвуулаг нийлмэл гэж бас ангилдаг. Навчны бариулын хоёр талд элтсүүд байрлахдаа шууны өд адил цувран бэхлэгдсэн бол өдлөг нийлмэл гэж ангилна. Доорх зургаас та хэд мэн харж байгаа хаа гэж байна. За навчны гол тэнхлэг дээр эсрэг суусан ижил тооны хос навчинцрууд байрлсныг хос өдлөг нийлмэл гэж байна. Харин үзүүртэй нэг сандгой навчинцэр байрлалбал өрөөсгөл өдлөг нийлмэл гэж байна. Өдлөг нийлмэл навчны навчинцрууд том жижгээр ээлжлэн бэхлэгдэн салаалсан байвал салаалсан өдлөг нийлмэл навч гэж нэрлэдэг байна. За энэ дээрс бид нар навчны хэлбэрүүд, навчны байрлалын талаар харж болох нэ. За энд бол одоо хамгийн баруун талынхан тийм ээ бүтэн навч харуулж байна. За энэ одоо нөгөө ижил хоёр навч үд шиг гэдэг ааш тийм хосоороо байж явах юм бол хос өдлөг нийлмэл навч гэж байгаа. За сарвуулаг гэдэг нь нэг доороос олон элтсүүд гарцсан байвал сарвуулаг, сарву гарын таван хуруу ямар гэдэг нь сарвуу шиг байна тийм ээ. Эний шиг навчнууд маань салаалсан элтсүүдтэй байх. Бөгөөд үүнийг сарвуулаг дээрэс нь тав нэг биш олон байгаад ирж байна тийм үү. Тэгэхээр сарвуулаг нийлмэл навч. Эсвэл 3 байвал 3-гурвалсан нийлмэл навч гэх мэтчлэнгээр нэрлдэг байх нэ. За дараах нь болохоор навчны байрлал. Навчны байрлал нь зэрэгцээ, цува, тойрволгон, угсарсан ийм байдаг. Тэгэхээр навчны байрлалаасаа шалтгаалаад бас яах нь ангилагддаг байх нэ. За мөн хошоод болон гурвантаа өдлөг нийлмэл навч гэж байдаг. Тэдгээр нь навчны гол тэнхлэг дээр дахин өдлөн сууж хоёртаа, гурвантаа өдлөг навчинцрууд байрлсан байна гэж ялгаж болно. Гурвалсан нийлмэл навч гэдэг нь нэг бариулд гурван элтэс зэрэгцэн байрлсан байхыг хэлнэ. Харин навчны бариулын үзүүрт гурваас олон элтэс багсран байрлж байвал сарвуулаг нийлмэл навч гэж бас нэрлэдэг. За навч иштэй ямар хэсгээрээ бэхлэгдэж байгаагаар нь бариултаа болон бариулгүй навч хэмээ ангилдаг. Навч ишэнд тусгай бариул химигдэх жижиг ишээр бэхлэгдэж байх бөгөөд түүнийг бариултаа гэж хэлнэ. Харин навчны элтэс иштэй шууд суураараа холбогдсон байвал түүнийг суумал навч гэж. Навчны бариул ургамалт урт богино янз бүр төдийгүй нэг зүйл ургамалтч өөр өөр байх тохиолдол бий. Нэг бариулд ганц болон хэд хэдэн элтэс бэхлэгдэж болно. Бариулын нарны гэрлийн аль болох ихээр тусах хуцаар элтсний байрлалыг зохицуулж өгдөг. Мөн бариулыг дамжин навч, иш бусад эдэрхтний хооронд бодисын шилжилт явагдах бөгөөд энэхүү нөхцөлийг хангах зорилгоор бариул бий болсон байдаг.
Зарим ургамлын навчны бариул илтгэсний үргийг гүйцэтгэж байдаг. Өөрөөр хэлбэл бариул болох филлоди явдал юм аа. За бариул урташаа өсөхдөө илтгсүүд нарны гэрлээс бие биеэ халахлахгүйгээр сунах бөгөөд түүний урт янз бүрийн байх нь олонтаа тохиолддог. Урт богн байх, алаг цог байх нь тэр гэрлийн нийлэгжлийг бий болгохтой холбоотой гэж үздэг бөгөөд алаг цог шинжийг гетрофил гэж нэрлэдэг. Гетрофил гэж нэрлэдэг. За, навч ишинд байршгт. Навч ишинд бэхлэгдэг хэлбэр тун олон янз байна. Бариултай, суумал, угларган, зуусан, үрмэн, эсрэг суусан, тойруулган, цувраа, дивсээ, ишээ дагсан навч гих мэтчлэнгээр бас ангилж байдаг. Навч ишиг ирмгээрээ орооч байрлсан байвал зуусан навч. Ишиг тойрон байрлсан байвал угларгат навч гих бөгөөд угларгаас хажууд иш илүү гарсан салгамцрыг чих гих бөгөөд үйтэн урамлын навчны угларганд иш навчны элтсний завсраар цагаан хальс бий болсон түүнийг хил гэж бас нэрлэдэг. Мөн ишний угийг тойрч газар наалдан байрлсныг тэвгэн буюу дивсээ навч гэж нэрлэнэ. За, ийм байдлаар навчны байрлал, навчны бүтц, тийм ээ, навчны хэлбэр төрхөөр нь навчийг олон ангилдаг байх нь. За, ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За, мэдээж эрэг гэрийн даалгаварт хичээлээ товчл бичэн, давхар зургуудаа зурж тайлбараа бичиж авах нь байна. За, баяртай манайхаа.